Тун сайхан байна. Яасан бэ Жанди зүгээр үү? Дундуучлаа Жандаа. Юу вэ Жанди? Дөнгөж 7 сар болж штэ. Наадмын дараа намар гэж мэдхүү. Нар буцаад навчаалаад намайг гуниг санаад эхэлсэн байна. Хэнийг юу санаадаа? Өнөө маргаашгүй хичээл сургууль орлоо Жандаа. Юу сүртэй юм? Жил болго орж л идэв штэ. Сүртэй, хамгийн их сүртэй. Зүнжингаа гадуур тавиад боролцсон болохоор сайрмаар байна. Зуны даалгавраа хичээл орохоос өмнө амжиж хиймээр байна. Дүүрэг орж иргэний өмнө авбараа. Дүү энэ сургуульд орж болохоор өглөө болгон өргөж өгöd. Ядчихад. Энэ жил өссөн болгоор шинэ барам авах хэрэгтэй. Өндрөөшөө юу? Биш ээ, өргөөшөө. Яа! За миний жанд одоо жоохон тайвшраад цуны сүүлийн өдрүүдийг сайхан мэдрэлтэй. Аа, миний чан сая солонгос зургатаар гардаг одууд чиг харагдлаа шүү дээ. Тийм байгаа сте. Бингрээ овол солонгос одоо чи хөөх харагдана. Чи нэг үздэй. Аа, 약초를 심었어요 당신 가슴에 불이 내려 за би ямар харагдсан? Миний чамд бингрээ явуулсан чи яг солонгос од чи хөөх харагдсан. Тийм үү? Тэгвэл хичээл орохоор дандаа байна. Энэ К-драма дээр гараад идэг солонгосын номер 1 гэсэн. Монголд ванила, амтд гоо, банана, гүзэлзэн гээд дөрвөн төрлийн зарагдсан юм билээ шүү дээ. Зөвхөн бананы төрөл нь ихэд л өдөрт 800 мянган ширхэг солонгостой зарагддаг гэсэн. Бүх төрөл нь бүгдээрээ тасархай амттай. Нэг угаал шууд амтанд нь орох юм билээ. Лааж байгаа сте. Лааж штэ. За за тэгээд болох юм болдороо болно доо тийм ээ Жандаа. Тийм штэ. Ирээдүйд болох юм дээр одоо санаа зовоод явах та. Чил чил. Чил чил. 날도